皮や虫も。どうせ猛虎に殺されるならちゃんとした飯を食う。心配すんな、お前が煩わしも俺が死ぬ。走れ。走れ、下げ。これからも食べるぞ。かけろ、かけ。うららかな日差しに咲く桜の花、春よ、早く来てくれ。よし。
走れ、影。Энэ өвсөн дундад байгаа. Ямар нэг юм харуу? Энд харагдахгүй. Тэд харваач вэ? Сүмдэр аваа төсчихсөн. Би сайн хана. Бидний холоос агнахаар шийдэж. Ахиж харуу. Одоо ална тэрний. Сум шугнах шиг болсон. Юм алга та. Марта наатха. Доошо!
よし、かげ。勝負しろ。
待たせてしまったな。殺されるかと思いました。奴ら飯も食わさず死ぬまで働かせるんです。もう案ずるな。手を貸してくれるもの。筒で家族とはぐれてしまい、大浜の集落への道で追いつこうとしたのですが、もうこの野営があるとは知らず捕まってしまいました。始末しておこう。だが街道には近寄るな。一番手は誰だ？
か。Явцгаж, гэхдээ болгоомжтой. Нэг хүн сум тавилаа. Twin. Tank wing! Yeah!
гарвач байна. Сум нас л болгооч. Зоогт. Хөөй. Марбо. Чи юу болсон? Бидгий сонноцо. Тим бол яах вэ? Сум тараваас нь сэрсэн. Нөгөө самрач нь ном сумтай байна. Сум нь хөрөлцөхгүй штэ. Сум биш байсан юм байлгүй дээ. Юуш биш байжээ. Сомон хөрөлцөхгүй штэ. Сом биш байсан юм байлгүй дээ. Юу ч биш байж. Чи харво?
사긴 갓. 탈자 손나서 던지. 어찌 빼리. 아트자. 던져. 나서 돈. 비싼 하르나. 비드니 콜라스 아그니칼 시디치 아히 샤르보우 올랏 아흐나 터닝 더비쉬 바손 볼록타 솜속 넉식 왔어 유 마득다 유즈비쉬 바지
흑